Шинэ блог маань ер нь бол бэлэн болох гэж байна. Юм болоод та нартайгаа хуваалцмаар санагдаад. Тэгээд юу вэ гэхээр анх удаа гүн табогоос юм захиалж үтсэн байгаа. Тэг ирсэн байгаа. Юу гэж? Хамаагүй хөдөлгөж болохгүй. Тэгэхээр unboxing хийцгээе. Анх удаа unboxing хийх гэж байна. Би нөгөө камера аваад гэж ер нь бол бэлгэн давсан л да. Тэгээд unboxing хий гэж бодоод тэгээд тэр үедээ нөгөө өөрөө хөдөлгөж аваг болохоор unboxing хий чадаагүй. Тэгээд тэр үедээ бүр донтлоод шууд юм уу тийм бичлэг хийх шууд ингээд онгойлгоод донтлаад үзсэн. Тэгэхээр ер нь бол анх удаа unboxing гэж. Яг анхнаас нь та нарын юм болоо гэж бодож байна. Амар хэрэгтэй юм байна. Амар урлаггүй задлагдаг надаа. Бараг надаас том юм бүрээд ирчих. Ай би нэг брэм хүсэж би нэг удаа хэм Джейсон Джайл хоёрын логийг үзчихсэн байхгүй. Тэгээд гисэн лог хийдэг хүмүүс ер нь хэрэгтэй юм. Гэрэл амар чухал гэдгийг мэдээ. Тэгээд ийм гэрэлтэй болох юмс ингээд амар удаа хайсан. Алдаагүй. Хамгийн гол нь бид чинь усан утсан дээр ажиллах хүмүүс гэж бүр тухтай юм хайгаад яваадах цаг байдаг болохоор. Тэгээд би амар ийм том хайрцтай болохоор амар том юм болох гэж төсөөсөн байхгүй гэсэн чинь. Энэ бол трип болох юм юу? Окей. Энэ бүр юм. Тэгээд Хой гэрэлнэцэн бэ? Хомбарсэч хос юм гараад ирсэн. Доороо үлдчихжээ. Ring feel light гэнэ. Ийм. Нэгтэн. Ийм light авсан багаа. Би юу адаг багч гэж бодсон чинь камера энд нь тогтоох юм байна. Тэгээд тийм юм байна. Ингээл одоо цаа чи бичлэг хийх юм шиг байна. Мейкап бичлэг хий гэж бодож байгаа. Ер нь бол төлөвлөж байгаа зарим зураг бол авч хэлсэн. 2-3 зураг инстаграмд байгаа. Миний инстаграмын. Тэгээд follow хийгээрэй. Миний тэг хандгий. Аа. Ой ям хөрх юм би энийг сая ингэж утсан байхгүй юу? Юм мэдгүй юм гэж. Я намаг нуулчаад. Ингээд утсан утсаа ингээд тогтоох юм баг гэж утсан байхгүй юу? Айгу өөр юм байна. Тэгээд хардаг контролтай. Энэ зүгээр чухал юм. On off. Контролтай мэн. А энэ чи надаа ингэ. Камера цаа. Тэгээд камера тавьж бол. Юу гэн трак явцсан бэ? Тэнгүү шиг хийчихсэн. Би энийг юу гэж маань үзэхгүй. Шил. Тэгсэн чинь шил биш юм, ховнцор байт юм ээ. Би
nur. Nehmen wir den. Хүмүүс нь бол хараад наваад догтаа хийх л хэрэгтэй. Тийм ихгүй юм жаах. Мит энэ ч нэг юм зогоод хийх юм шиг. Ой, дахиад юм бэ. Хэг юм юм. Запас юм бах та энэнийх нь. Аа, тийм юу байсан. Бидгээ хатчихор. Нөгөө ингэ дарт матар дартаг. Энэ нөгөө зурга дартаг. Ремут. Так мэрэгчлээ камераар нь. Хамгийн гол нь би камера хийж шуулах гэсэн юм шиг байна. Том биш. Гэрлээ шалгаж үзээд хий заяа. Тэгээд тайтдаг гэрэлтэйгээ гэрлээ тавьж агаад бичлэг хийгээд байна. За, гэрэлгүй миний камер ийм байна. Гэрлээ асаахаар. Юм өрчлөлттэй. Тэгээд сай тэр нэг сэрэн төмөр харуулсан шүү дээ. Тэр төмөрийг яах юм гэхгүй бодомой тэр. Оролцож оролцож манай төлөв хийж өглөө баяртай. Амар хөр хий юм байна. Хөр юм байна. Одоо бүр хойч тийм аа юм гой гэрэлтэй болсон юм байна. Бас нэг юм захиалсан байгаа. Тэр ерөөсөө мейкапыг бол нэг тийгэд шүү дээ. Ер нь бол интернетээс юм захиалж үзэж байгаагүй аавдаггүй. Чи манай гинэ зүйлээ. Мишин мейкап хийж байгаа юм байна. Ийм тэн захиалсан байгаа. Гэтэ би нэг харжгаад нэг хүн авсан байгаа. Харжгаад ижлэгэн захиалсан байхгүй юу? Гэт. Миний хумс хайшин юу болчих юм? Хайж болчих юм. Худаа болчих юм хайш. Шууд онгоцчих. Одоо та нартаа мейкап нүүр бодолт юм бичлэг хийж оруулна. Тэгээд нэмж хэлэхэд би ерөөсөө тийм мейкап артистаар сурж байгаагүй, мейкап хийж үзэж байгаагүй. Юу хийж байгаа юм бэ манай? Энэ нөгөө камерны шинж юугаар нүрэндээ массаж хийчихээ сууч юм. Яа. Хоёу мэйн хүн тийм байна. Ийм байна. Тэгээд сая хийсэнчлэн би бол ерөөсөө мега артистаар сурж байгаагүй. Багаасаа бид нар тоглолтод орохдоо өөрсдөө өөртөө боддог. Өөртөө бодож эхлэх өмнөх шат нь болохоор том мэгчнэр биднээ бодож өгдөг байсан. Тэгэл тэгтээ амар инээдтэй. Өмнөх бүр нэг хэдэн жилийн өмнөхд нэг жоохон байхынхаа нүр бодлыг харахаар бүү яа на зүгээр хүмсгэн тэр жигтэй нэг зураас хамар тавьж байгаа гэсэн зүгээр нэг юм зураас ерөөсөө л амар. Одоо бол юм хөгжсөн, мейкап амар гараад ирсэн, ашиглахад боломжтой. Тэр үед чинь бидний үед бол юу ингэж айхтарлаг браш байхгүй. Тэгээл сайхан гари 10 уруугаа ашиглаад ерөөсөө ингэж л. Тийм болохоор
яг өөрийнхөө сурсан, өдийг хүртэл сурсан, мэдсэн YouTube багшаас харсан тийм мэдлэгээ ашиглаад та нартаа тийм хүнд биш хүнхэн тиймэрхүү мейкапуу зааж өгөх болно. Та нар тэгээд авахын хаяад гэж үү? Авахыг нь аваад, хаяхыг нь хаяарай. Тэгээд Mondak Professional Makeup Artist миний бичлэгийг үзэх юм бол зөвлөгөөгөөрэй гэж хүсье. Тэгээд та нартаа дараагийн хамтлагаар магадгүй мейкап бас hairstyle бас оруулъя гэж бодож байгаа. Өнөөдрийн миний үсээ. Урттай болохоор өөр өөрийнхөө үсийг хандлах гэж амар хэцүү байдаг байхгүй юу? Миний үс өрхөд юм бэр. Чаддаг уу? Яг иймэрхүү оролт бол би хийж чадна. Бусдаар бол ингээд шүлжхэр миний гарч илэддэг байхгүй юу? Бусад хүмүүс дээр тушааж үлдэж явах болно. Тэгээ миний бичлэг таалагдсан бол subscribe like дараа хамартаа бас коммент бичиж үлдээгээрэй. Хэрвээ ямар нэгэн мейкап сурмаар байвал нүрийн энгийн бодолтой байна уу эсвэл гадуур гарахта илүү тод болмаар байна уу тиймэрхүү бодолтын санаа ах юм бол надад хэлж болно шүү. Хаккуна матата. Хаккунена. Баярлалаа.